Энгийн шатар сайд амар сайхан Гималайн форум олон улсын чуулга уулзалтанд оролцож байна. Бүгд найрамдахтай дард улсын төвдийн өөртөө засах орны Линч хотод зохион байгуулагдаж байгаа чуулганд Балб, Чил, Афганистан, Мьянмар, Итали, Шри-Ланк, Бутан, Кен зэрэг Гималайн улсын 10 гаруй улсын төлөөлөл оролцож, бүс нутгийн хэмжээнд хамтын ажиллагааг үргэлжүүлэх, уул уурхай үйлдвэрлэл, хөдөө аж ахуй, аялал жуулчлал, мөн соёлын салбарыг хамтран хөгжүүлэх тал дээр санал солилцсон байна. Хятад төвдийн Гималайн 3 дугаар форум энэ жил хүн байгалийн зохицол, Гималайн улс орчмын бүс нутгийн хамтын ажил ажиллагааны үр дүн хуваалцахна гэсэн уриандор болж өнгөрсөн байна. Форумд Монгол улсын шатар сайд хэлсэн үгэндээ Монгол улсын засгийн газар ирэх 10 жилд эдийн засгийн төрөлжүүлж, хөрсөлдөх чадварыг нэмэгдүүлэхийн тулд аялал жуулчлал, хөдөө аж ахуй, сэргийг гэрчин бүжний салбарыг онцлон эдгээр салбарт хөрөнгө оруулалтыг татах, хүний нөөцийг хөгжүүлэхэд анхаарч байна. Үн эртний уламжлалт харилцаатай Монгол улс бүгд найрамдахтай дард улсын эдийн засгийн хамтын ажиллагааг үргэлжүүлэх нь хоёр оронд хөдөөгүй бүс нутгийн хамтын ажиллагаанд чухал ажил бүгдлтэйг онцлсон байна. Бүгд найрамдахтай дард улсын дөрвөн зөвлөлийн гишүүн гадаад харилцааны сайд Ван Ит уулзаж за ирэх жилүүдэд хэрхэн одоо эрчимтэй хамт харилцсан үр ашигтайгаар томоохон төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж хамтдаа бас хөгжих боломжийг ашиглахын зэрэгцээ бүс нутгийн өөр амьсгалын өөрчлөлт, улс төр эдийн засгийн тогтвортой байдалд манай хоёр улсын оролцоо ямар байх вэ гэдэг талаас хүртэл одоо өргөн хүрээнд санал бодлоо солилцлоо. Монгол улсын шатар сайд амар сайхан форумд оролцох үеэрэн исламын бүгд найрамдах Пакистан улсын гадаад хэргийн сайд Жалил Аббас Жилантай уулзаж, хоёр орны найрсаг харилцаа хамтын ажиллагааг гүнзгийрүүлэн бэхжүүлэх, улс төрийн яриа хэлэлцээний давтамжийг нэмэгдүүлэх, худалдаа эдийн засаг, соёл болон бусад салбарын хүрээнд харилцсан ашигтай хамтын ажиллагааг хөгжүүлэх талаар хэлэлцлээ. Бичээрийн